Манай санаа намаг Аюмрынгийн нам он гэдэг. За би хүмүүс явахны их сургуульд 2016-аас 2020 онд банк санхүүж мэрэгчлэр сурч төгссөн байгаа. Намаг яг сургууль суралцахад хамгийн их дэмжсэн манай ээж байсан. За бас манай аав яг надад нэг дангац ээжээс илүү аавын одоо хүч хөдөлмөр нөлөө илүү байсан. Хүүхдийн ирээдүйн боловсролт нь ингээд хөрөнгө оруулаач юм доттоглох нөхцөл нь юм байна гэдээ манай аавч хоёр төрөхөд ярилцаад за тэгээ манай аавч хоёр шийдээд тэгээ тэр үед бас миний нас чигсэн боломжтой байсан. Төгсчөөд их сургуульд ороход бол яг жилд нэг удаа сая 500 мянган төгрөг авдаг гэсэн. За ертөнцийн сургуульд бол ингээд охиныхаа хүүхдийнхаа ирээдүйн боловсролт нь санаа тавиад за эрсдлээс зурчлан сэргээлээд ерхэд бол даатгалт амруулад за тэгээд бас ингээд намагт ингээд сургуулийг минь ингээд миний хүссэн мэргэжлээр сурч төгсгөөд одоо ингээд бас ингээд ажилттай ингээд үдээ зэрэгтэй ингээд явж байгаа тусланд баярлаа гэж хэлье.